дахиад илэрхийлж явуулсан юм байна. Харин тий. Тий. Тэр юуны үүдний юу болч байгаа бол тэр нэг байдлаа эднээс одоо тэр бүгд санаа шаа. Тэшинэн хоч. Энэ замыг ягаа хаач. Энд дээр харин энэ нэг хашаа өрөөд ингэ шүү. Энэ хашааг. Миний барьж байгаа бодлого бол дахиж нэг ч одоо хороолын дунд цэцэрлэгийн газар дээр, сургуулийн газар дээр, эмнэлэг дээр бүтэн 2 жил нэг цахимж гараагүй. Дандаа би хүний ингэ хийсэн балгуудыг арилгаж цэвэрлж явж байгаа. Тэгээд хамгийн хэцүү юм бол ингээд за иргэд оршин суугчдын хүсэл байна. Энийг хүчингү болгох ч үнэхээр болохгүй юм байна гэж хүчингү болгочдөг шүүх шийдвэр гаргаад миний шийдвэр төгтөгцөвчдөг. Хамгийн аюултай юм тэр шүү. Тэгээд одоо тийм учраас би бол юу гэдгийг одоо ардаа хармар үлдээхгүй тулд нэг ч хүнд тийм газар олголт хийхгүй байгаа. Тэгээд газар олгоод үнэхээр иргэд нь хүсэлж энэ хүсэлтэй эхлэх гарга. Та гишүүнийхээ бланкэн дээр бичээд иргэдийнхээ хүсэлтийг аваад энэ газрыг ингээч иргэдийн эрүүл аюулгүй орчин нөлөөлж яана. Энийг хүчингү болгоод өгөөч гэж хүчингү болгоод хүсэлтэ гаргач. Би өвчнгүү болгоод ийе. Тэ энийг бол би иргэдийнхээ төлөө энийг юу болгож болж байна? Асуудлах. Одоо энэ дахиж юм байрлах бололцоо байхгүй. А хоёрдугаарт энэ байшингийн чанартай холбоотой асуудал. Ер нь одоо манай барилгын компаниуд ийм л хариуцлахгүй байгаа байхгүй. Өчнөө энэ чинь 100 сая төгрөгөөр хүн худалдаад авсан барилга шүү дээ. Тэ одоо суурь нэг 4 жилийн дараа. Тийм учраас би энийг мэрэгжлийн хяналтаа байгуулах холбоот талбарынхаа оролцоолоод ажлын хэсэг байгууллаа. Газар дээрний дүгнэлтийг гаргуулад яаж энэ иргэдийн хохирлын нөлөөлөх үү? Дахиад энэ башиг яаж хүчтэх үү гэдэг асуудал энэ ойрын хугацаанд шийдэл иргэдэд хариуг нь хэлээ. Гадаа төргийн яам хэрэг тохиромжтой өөр одоо газар дүүргээс олох юм бол за энийг одоо бид нэр чинь та энэ байрных юм уу? 19 юм уу? 19 чинь бол юу юм бэ штэ? Нөгөө ашилтын шаардлага хангахгүй дахин төлөвт орсон байх. А тийм тийм. Хотын төв юм чингэлтэй дүүргээ одоо 1-6 дугаар хорон дээр нийслэлийн засаг дарга батуулттай хамт одоо ажиллаж байна. За энд бол нэлээд олон тулгымцсан асуудлууд байгаа. Энэ хотын төвийн хороодууд. За нэгдүгээрт болохоор энэ авто замыг хаагаад одоо хувийн аж ахуй нэгж хашаа барьсан юм асуудал байгаа. За хоёрдугаарт болохоор байрлуу ямар ч одоо орон сууцны байрлуу орц гарц байхгүй, орц гарцыг таглаад иргэн тойр аж ахуй нэгжүүд хашаагаа барьсан. Эмнэлгийн машин, галын машин орох одоо ямар ч боломжгүй болсон юм хэрэг асуудал байгаа. За 3 дугаар сургууль цэцэрлэгийн одоо огт сургууль цэцэрлэг байхгүй. Цорын ганц одоо төвийн хороо байгаа. Тэр нь бол Чингэлтэй дүүргийн 5 дугаар хороо. За энэ дээр сургууль цэцэрлэгийг барих юм газрын боломжийг нь бид бас хэрэглэж газар дээр нь ажиллаа. За өнөөдөр бол хамгийн сүүлийн цаг нь энэ 23 дугаар сургуулийн баруун талын энэ одоо авц зогсоолтой эсхийг бас хувийн одоо иргэнд, хувь иргэнд олгосон юм асуудал байгаа. Тэгэхээр энэ бол та бүхэн харж байгаа энэ 23 дугаар сургууль руу одоо эцэг эхчүүд хүүхдээ зөөхөд авто машина тавьдаг, эмнэлгийн тэрэг, галын тэрэг, яаралтай одоо тусламжийн тэрэг орох юм орц гарцын асуудал байгаа. Тийм учраас энэ газрууд дээр бид нар ажиллалаа. Тэгээд тэр 5 дугаар сургуулийн баруун хотлын одоо авто замыг Mongolian Star Measures компанид олгосны одоо эзэмшлийнхаа талбайг сунгаж нийтийн одоо эзэмшлийн одоо тодорхой талбайг оруулаад авто замын тухай хуулийг одоо зөрчөөд тэр авто замыг хааж хашаа барьсан байгаа. Хойд их тойроос баг тойр руу нэвтэрдэг зам та бүхэн маань мэдж байгаа. За тэр газар дээр нь очиж газар дээр нь тэр одоо газар чөлөөлөх ажлыг бас хийж нийслэлийн газрын албатаас хамтарч ажиллалаа. Ингээд тэр замыг одоо өнөөдөр газар дээр нь нээх юм ажиллагаа хийлээ. За энэ орц гарцны байрууд дээр бас тодорхой асуудлуудыг очиж одоо автомашин орох одоо нөхцөл байдлуудыг бид нар бүрдүүлж ажиллаж байна. За энэ 23 дугаар сургуулийн баруун талын хэсгээр одоо сая хотын дарга өөрөө хэлчихэн тэр олгосон захирамжийг болоод хүчингүй олгосон энэ цаашдаа одоо ямарваа нэгэн барилга байгууламж болоод барихгүй гэдгийг иргэдийнхаа өмнө бас илэрхийллээ.